تمجل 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 غالي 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 ما غالي سيرو تازر مورت ايه Сайн байцгаана уу. За бид хоёр махим кс дээр ирсэн байна. Тэгээ махим ксийг бол Монголын ард түмэн бүгд мэдж байгаа. Өглөө өдөр орой махим ксийнхаа бүтээгдэхүүнийг хэрэглэсээр ирсэн байгаа. Тэгээ махим кс маань бол Монголын одоо ууган үйлдвэрүүдийн нэг байгаа тий. Энэ жил бол одоо олон улсын стандартад нийцсэн маш том жишг ийм үйлдвэрийг махим кс маань бас бүтээн байгуулсан байгаа. Мэдээж энэ үйлдвэрт олон улсын стандартад хангасан бүтээгдэхүүнүүд яг ард түмэндээ хэрэгжсэний гадаа хэрэгжиж байгаа. Тэгээд нийгмийн хариуцлагын хүрээнд ажлын байрыг тогтмол нэмэгдүүлж байгаа махим кс-ийн хамт олонд баяр хүргэх зүйтэй баха. За бид хоёр өнөөдөр за 7:45 болж байна. Ажилдаа орцгоё. Let's go party. Танар технологиор тэргүүлэгч махим кс компани. За өнөөдөр ажиллана да. Уцгой, уцуур таалагдаж байна. Шаардлага хангаад орох нь. За энд ямар ч үсэн. Гараа. Угаагаад. Тэгээд хөлөрөө. За хөлөрөө юм бэ. За хөлөрөө сайхан гараа угаагаад ариутгаад. За. За. Ингэж яагаад хөлөө ариутгаад. Гараа. Гар ариутгах чи тийм ээ. За. Орондоо. Гараа ариутгачлаа. За савлгаруу орно те. За савлгаруу орцгоё. За. Хөлөө эндээ ариутгана. За, ингээд үү. За. Хөлөө бол ариутгах чинь нэг ариутгалыг бол нэрээс нь сайн хийд юм бэ. За савлгааны үйлдвэр дээр ирсэн байна. За энэ бүтээгдэхүүн маань хараа. Савлгаанаас шууд B1 давхар руу шууд нэг төвөөлтийн нэрв дээр очиод тэгээд тэндээсээ тараагддаг юм байна шүү. Ийм гоё шинэ бүтээгдэхүүн хараа. Өдөр бүр шинэ. Өнөөдөр бүтээр махим кс дээр ажиллаж гээд тэгээд би болохоор одоо маш хариуцлагатай нэрв нэгтлэнгийн ажлыг хийж гээд тэгээд бүх одоо цэгүүд рүүгээ СУ-гийн одоо Улаанбаатар хотын цэгүүд рүү хідэн зайц гарах вэ? Тоо ёсоор нь ингээд явуулах юм аа. За. За манай нэмэ бол өглөө савлгаа руу орсон. Тэгээд савлгаа дууссаад. За сайн байна уу? За хүргэлт үү? Хүргэлт. Хүргэлт. За дахианы махтай нь 259. Үхрийн махтай нь 302 шиг СУ руу хүргэлт. Алахаа хүргэлтийн цаг руу. Окей. За окей. За амжилт. За. За амжил тамжил тамжил гари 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 манай гари Сиуру тазар морт ээ Дахааны ямах уулын шар буурцаг уурга гахаа уух хуух докторжуулагч ам цайжруулагч байгалийн гаралтай хамтлагч За энэ зайцнуудад одоо өглөө болгон СУЖ-ээр л тараагдаж байгаа шүү дээ манайхаа бид бүгдийн иддэг нөгөө гахамшигт хоттой очоод одоо энэ шүү дээ За өргөндэ Улаанбаатар хотын бүх цэгүүд бүх СУ руу дахааны мах болон үхрийн мах за тэгээд манай зайцсууд маань бол хөргөлтөөр өглөө болгон гарч байгаа. Тэгээд та бүхэн бас амттай махын бэксийн эрүүл ахуйн шаардлага хангасан зайцсыг бас хоттог болгоод СУ-гээс бас иддэг баха гэж бодож байна. Нямата холбогдъё. За ингээд хөргөлтөөр явцгаая. Thank you.
За нийтдээ нэг тоон гарын бүтээгдэхүүн юм байна те. За энэ дээр гарыг сүзэрхүү те. За. За ингээд махын бүсийн хаан зайцсыг төлөөлөд анхны гар бүтээгдсэн. Анхны үйлдэл үйлдэл. Дахааны 259 махан 302. За зайц маань хүлээж авсаа гэсэн пада ирж байна. Тэгээ энэ дээр бүгдээрээ тэмдэглэгээг хөтлөө явчихна өдөр өдөртөө. Манай хамгийн ихний хөргөлт маань нэмээ аваад явсан. Тэгээд Налаах руу амжилттай хөргсөн байна. Үргэлжлүүлээд Улаанбаатар хотын СУ-гийн бүх цэгүүд рүү Налаахын хөргөлтөөсөө одоо ингэж дамжиж зайц маань цаашаа явдаг байгаа. Тэгээд хот тог иддэг бол мэдээж махын пикси маань амттай зайц таа бүхэнд маань очдог байх нэ. Сайн уу? Сайн уу? За, хоёр хот дог өгч. Махан бэслэгтэйгээс надад нэг өгч. За, би дахианы махтай хот дог авъя. За, бид хоёр өглөөнөөс хойш махын пикс дээр за, нэрв нэгтлээ хийлээ. За, мөн манай нэма маань болохоор савлгаа, хүргэлт, за, маш олон үйлчлэгээ юмнуудыг хийлээ. Тэгээ яг бид хоёр л ингээд нэг хувраа явцсан болохоос манай мах маань бол одоо нийгмийн хариуцлагын үүднээс маш олон залуучуудыг ажлын байраар хангаж байгаа. Тэгээ хүн болгоом юм тусдаа месттэй. Тэгээ бид хоёр яг нэг савлгаан нэг хүргэлт нэг гэдэг ингээд өөрсдөө бүгдийг нь хийж үзлээ. Тэгээд Налаахын үйлчлэгээний төөрөө бас хүргэлээ. Бидний идэж байгаа энэ хот дог бол араа дэлхийн 8 тэрбумын идэж байгаа мах та яг адилхан. Манай Азад бас нэлээд томдоо үйлдвэр шүү дээ. Шинэ үйлдвэр байгаа. Тий. Тэрний яг дэлхийн жишгийн яг стандартад нийцсэн бүтээгдэхүүн гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр хэдүүлээ хараа. Яг манай дэлхийн нөгөөнцөгт жидж байгаа, Монголд жидж байгаа хот догийг хамтдаа эцэг. Тий. Тэгээд Улаанбаатар хот Монгол улсын хэмжээнд болохоор манай СУ маань өөрөө бас 360 гарын салбартай. Тэгээд одоо бид тээр нэг салбар дээр нь байна. Тэгээд бүх салбар дээр яг адилхан махын пикси маань зайдас хям бара бүтээгдэхүүн маань ирдэг байгаа. За баярлалаа. За өглөөнөөс хойш үйлдвэрээсээ гарсан зайц маань эцсийн бүтээгдэхүүн болоод хэрэглэгчдэд ийхүү СУ-гаар дамжуулан хүрдэг байх нэ. Тэгээд баярлаа. Идцгээе тийм ээ. Идцгээе. За махын пиксигаа хамт олон баярлалаа. Дэлхийн стандартаар одоо яг үйлдвэрээс хэрхэн бүтдэг гардаг талаар бас өнөөдөр та бүхэнд ойлгуулахыг хүслээ. Бидэд яг нэг сүүрүү ороод мантуун бууз, хот дог те бүх юмнууд иддэг боловч энэ махнууд маань яг хаанаас ирдэг юм бэ? Яаж бүтдэг юм бэ? Хэрхэн ажил болд юм бэ гэдгийг та нар маань өнөөдөр бас жижиг гэн ч гэсэн ойлгосон байх гэж бодож байна. Тэгээ хамт байсан бүх хүмүүстээ маш их баярлалаа.